Талх халзан болсон нь. Болчихлоо. Таалагдаж байна уу? Мэдэхгүй. Юу? Муухай байна. Эртэд намайг ирэхэд бас л ингэж зассан шүү дээ. Сүүн крем, нэрс, гүзээлзгэн дээр элсэн чихэр цадсан шинэ юм алга. Сайн хар даа. Танайхыг юу гэж ярьж байгааг унш. Уйд гартай. Модонд орж байгаа стилээр засдаг газар олох. Дараачийн мэдээ. Талх үсчний газар маргаашийн мартагдсан түүх болсноо. Талхны мухлаг хотын иргэд тэдний үйлчилгээг моодноос хоцорсон гэцгээж байна. Энэ бол чухал сэдэв. Сэтгэгдлээ хуваалцсан уу? Талх үсчин үү? Тэр хуучны газар руу хэн ч очихоо больсон. Яасан өөдгүй зөөлөн талх вэ? Сайн уу? И хаана байна? Ийшээ ирэх ёсгүй шүү дээ. Аа. Өө хаяг андуурчээ. Мал башаалаа. Яагаад ийм юм болоод байна? Миний засалт үнэхээр хуучирчихсан юм гэж үү? Эхмээ, цай уу? Тайвширахыг хичээ. Царай чинь тааруу байна. Эртэд намайг ирэхэд бас л ингэж зассан шүү дээ. Тэр хуучны газар руу хэн ч очихоо больсон. Үсээ мал башаалаа шүү. Чадахгүй. Би мундаг гэдгээ мэдэж байна. Аа. Бас яаж байгаа вэ? Талхны зах. Үгүй айлгүй дээ. Яасан? Юу болсон юм? Та үнэхээр болохоо байчихжээ. Юу? Юу яриад байна? Ийм байж болохгүй. Халзан үсчин гэвэл Үс чинь яаж үсэхгүй байж болох юм бэ? Стресснээс болж үс унадаг гэдэг л дээ. Хөөрхий амьтан мэдээ үзээд ингэчихлээ. Байцаарай. Би стресстэйгүй. Аа, нээрээ тийм. Санаа битгий зов. Үсийг чинь янзлах арга олчлоо. Энэ чинь яаж нэмэр болох юм? Би тан дээр үр суулгачихлаа. Дээрээс нь ургал хурдасгагч хийгээ. Тийм ээ. Сайхан үнэртэж байна. Ямар төрлийн ургамал юм? Гаатай үс. Гаатай үс хурдан ургадаг. Нэг л тэтгэд толгой дүүрэн навчтай болох болно. Үгүй. Би талх болохоос цэцэрлэг биш шүү. Үзээд алдаа ил да. Аа, нээрээ эрхмээ зөөлөн эллэг хийвэл үс ургадаг гэсэн. Чинийх ургах нь уу харъя л даа. Олчихлоо. Юу олчихлоо гэж? Өндөг гурил халзарсан хэсгийн чинь үсийг ургуулж магадгүй. Байцаарай. Би халзан болоогүй. Тийм байна. Би жаахан халзарсан юм байна. Оо, хүйтэн байна. Өглөө гэхэд бүх асуудал байхгүй болно. Шинэхэн өдөр. Халзан үсний асуудал арилаа. Арилсангүй бүр хажим болчихож. Одоо би мангас болчихлоо. Байна уу? Эрхмээ та ажлаасаа хоцроод байна. Үйлчлүүлэгчид хүлээгээд байна шүү. Би цаг хүлээж байна шүү. Тийм ээ. Үс чинь хааж ичихсэн юм. Аа, үйлчлүүлэгчид ээ. За, би очлоо. Миний байж байгаа царайг. Аа. Ямар их хоцорч байгаа. Малгайгаа унагаж эрсдэл гаргаж болохгүй. Тэнгэрийн аварлаар малгайгаа унагасан. Одоо ойрхон байна шүү. Ноён талхай яагаад удаад байгаа юм бол? Аа, ноён талхай ямар нэг юм дуугарлаа. Юу болсон бэ? Тэнгэр минь, энэ юу вэ? Наад үс чинь яажсан юм бэ? Би чинь үсчин биш үү? Ямар муухай харагддаг юм бэ? Энэ аймаар талхыг явуулаад өг. Нээрээ ингэж болохгүй юм. Зарим талхнууд Хүлээж бай. Үсчний үс халдсарах гэж байгаа юм шиг байна. Хэрвээ эднийд үсээ засуулвал би бас халдсарах уу? Аймаар юм аа. Гүйц би өнгөрч. Чамаас л болж байгаа юм. Чи хаалга онгойлгосноос болж миний малгай хийссэн. За тайвшир та. Тийм муухай биш л байна шүү дээ. Тэгээд ч аятайхан харагдуулах арга байж л таараа. Муухай биш ээ. Миний зах нисээд явах нь. Одоо би яах болж байна? Тэнэг цэцгэн зангилаа болох уу? Хөө. Утгагүй юм. Би өнгөрчээ. Энэ яг миний хайжсан засалт байна шүү. Шинэ мэдрэмж бас орчин үеийн. Энэ гоё харагдаж байна гэж юу? Тийм ээ. Бүгд л дог засалт байна гэж хэлэх болно. Тийм гэж юу? Хөөх үс нь дог юм аа, тийм ээ? Зүгээр л гайхалтай. Ур чадварын бүр биширч эхэллээ. Ямар гайхалтай загварлаг юм бэ? Хөөх, гайхалтай. Шинэ загвар уу? Би үсээ энд засуулна. Би эхлээд. Хөө, өдөр ирэх тусам гоё болоод байна шүү. Туг чимээг ахиад орчлоо Эрхэмээ. Хөөх Би ноён талхтай адилхан болмоор. Ямар сонгодог залуу вэ? Ноён талхаа энэ загварынхаа Нууцаасаа хуваалцаач. Бид ч гэсэн дог харагдмаар байна. Иргэдийн ярьдаг. Тийм ээ. Хотын хамгийн дог газар бол талхны үсчний газар. Өө, сайн уу? Таны шинэ стил хүүхдүүдийн Би цаг авъя, би цаг авъя. алдартай болж чадлаа. Чи ээлжийн хүлээлтээ. Би гадаа хэдэн цаг хүлээсэн Танд шүү дээ. хэлэх үг байна уу? Ноён талхаа. Миний үсийг засаад өгөөч. Ноён талхаа. Болиотой наашаа хар. Сайн уу талхаа? Сайн уу сүү? Сайн уу Шоко? Сайн уу Зайцхан? Алив хамтдаа.